Манай улсын тусгаар тогтнолын баталгаа, үндэсний аюулгүй байдал, үндэсний эрх хүчийг хангах төрийн бодлогын үндсэн зарчим чиглэлийг Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалд бүрэн тусгасан байдаг. Харин бодлогын энэ чухал баримт бичгийн суурь үзэл санаа агуулга чиглэлийг олон нийтэд ойлгуулан таниулах нь үндэсний аюулгүй байдлын зөвлөл болон Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн хамтын үүрэг гэж үзэн талууд хамтран ажиллаж байгаа юм. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөл, Монголын үндэсний олон нийтийн радио телевиз хамтран үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын агуулга мөн чанарыг сурталчилсан мэдээ нэвтрүүлэг ярилцлага богино хэмжээний сурталчилгааг олон нийтэд бэлтгэн хүргэхээр болж эхний ээлжинд бэлэн болгосон 27 шторкийг баталгаажуулан Монголын үндэсний олон нийтийн радио телевизэд хүлээлгэн өглөө. 10-нд батлагдсан үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалдэр бол маш тодорхой заалтууд өгөн байгаа маа. Бид нар хэрэгжүүлж ажиллаж чадахгүй байна. 3-5-1-6 дээр ийм заалт байна. Хангай хэнтийн нурууны усны их хөвсгөл нуур орчмын газрыг үндэсний парк байгуулах замаар усны нөөцөд авч уул уурхаан үйл ажиллагаа явуулахыг хориглосон. Маш тодорхой заалт байна. Энэ хэрэгждэггүй. Энийгээ мэдтгүү. Ингээд эндээс юу харагдаж байна гэхээр нөгөө нийгэмд үүсэж байгаа бухимдал маань тэр хойд хэрэгжихгүй байна. Тэгээ энэ сурчлага яваад ихсэхэд чинийг одоо асуучлалтнууд ямар үүрэг хүлээсэн эсвэл энд юу хийж болох болохгүй заацсан гэдэг мэдээд авах гэсэн үг. Монгол улсын үндэсний аюулгүй байдал гэдэг нь маш өргөн хүрээтэй том цогц ойлголт. А энэ ойлголтод одоо хамаарагдж байгаа бед зайлшгүй авч үзэх ёстой чухал асуудлууд бидний өмнө тулгарч байгаа юм. Тухайлх юм бол одоо Монгол улсын эдийн засгийн аюулгүй байдал, Монгол улсын хүнсний аюулгүй байдал гэх мэт олон аюулгүй байдалд одоо алдагдж байгаа ийм байдал үүсэж байна. Тийм учраас энэ цаг үед энэ асуудлыг олон түмэнд зөв ойлгуулах хүн бүхэн энэ аюулгүй байдлаас яаж сэргийлэх вэ? Байгууллага бүхэн өөрийнхөө үүрэг зорилтыг яаж хийх вэ гэдэг асуудал бол Монгол улсын одоо тулгунтсан асуудал болоод байгаа юм. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалыг 2010 онд шинчилэн батлахдаа Монгол улсын оршин тогтнохын аюулгүй байдал, эдийн засгийн аюулгүй байдал, дотоод аюулгүй байдал, хүний аюулгүй байдал, хүрээлэн буй орчны аюулгүй байдал, мэдээллийн аюулгүй байдал гэсэн үндсэн 6 чиглэлийг гол болгон агуулгын өөр хооронд нь цогц уялдаатай хэлбрээр томьёолж өгсөн байдаг юм. Хэд өргөн хүрээг хамарсан мэт харагдах энэхүү үзэл баримтлалыг яг үзээд уншаад ойлгоод ихэлсэн цагт хүний амьдралд ойр үндэсний оршин тогтнохын бүхий л талын баталгаа болсон суур баримт бичиг болохыг ойлгоход хэцүү бишээ. Иймээс Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн цагийн хурд хөтөлбөр дугаар бүртээ үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын зүйэл заалтыг үзэгч түмэндээ хүргэхээр бэлтгэл ажиллаа ийхүү хангаад байна.